Social Mongolia Street Rank нэгийг өнгөрсөн 7 хоногт хийсэн байгаа. Яг одоо Street Rank 2-ыг хийх гэж байна. Миний хажууд энд Төрөө, Ready, Bobo тэгээд би байна. Хотын төвд фантал дээр ирсэн байна. Манай бол Bobo. За өмнөх 7 хоногт бид нэр хулгнаар хүмүүс айлгсан бол энэ 7 хоногт ари өөр зүйл ийнэ. Юу ихийг одоо хамтдаа харцгаа. Bobo. Bobo. Чиштэй. Цааш хартаа гэдгээд харуул та. Сэр. Really, nigga? Thank you.
Ha ha ha.